энэ 7 хоног биш ээ, өнгөрсөн 7 хоногийн улс төрийн тойм бөгөөд эдийн засгийн тойм тий. Тий. За тэгээд бас эдийн засгаас бас гадуур бас тэгээд юу н амьдралын одоо daily life-ийн одоо тийм нэг жижиг сажиг юм уу бас ярих бах энэ подкастн дээр. За манай подкастын нэр бол Уян бай гэж явж байгаа. Тий, зүгээр утга мэтг бол байхгүй, зүгээр хөөрхөн санагдал тийм нэр өгцөн байгаа. Тэгээд манай гол хостер бол одоо амар жаргал гэдэг хүн одоо ингээд өөрийнхөө perspective одоо ингэж бусдад ярих юм байгаа юм. Гол утга нь тэрэндээ байгаа юм аа. За энэ бол өнгөрсөн 7 хоног тэгээ юу болов? За улс төрийн хүрээнд тэгээ эдийн засгийн хүрээнд гээд хоёр хуваагаад л. За айлын төрүүлж ярих уу? Улс төрийн эхлээд яриа л да. Мэдээж хэрэг дэлхийд даяар бол түмэн л юм болсон байж таараа шүү дээ. Зүгээр тэнд дотроос миний анхаарал татсан зүйл гэх юм бол за нэгдүгээрт нь бол мэдээж одоо ер нь дэлхийд даяар шуугаад байгаа тэр Бейрут болсон бөмбөг үү? Дэлбэрэлт бөмбөг биш юм аа. Тэс нэг тесрэх бодис авичаад хадгалчихсан байхгүй юу? Тэгээд авичаад тавьчихсан тэгээд 6 жил болсон байна. Тэгээд 6 жил болох хугацаанд бол тэрийг эрт яагачгүй тэгээд одоо ингээл орхиод явцсан гэж орхон чааши юм зүгээр тэр нөгөө хориото бодисч одоо бас нэг хадгалж болно болохгүй гэдэг юм байдаг. Тэгээд тэрүнд оролцсон хүмүүсүүд нь болох тэр Ливаны засгийн газрын одоо юм уу тэр холбогдох албан тушаалтнуудад бас нэг авилгал өгжсэн байж магадгүй гэсэн шуугиан дэгдээд байгаа. Тийм учраас бол эхлээд бол тэр энэ юмд толбогдсон хүмүүсийг бол одоо ер нь бол хариуцлагад татна гэж Ливаны ерөнхий сайд мэдгдээд байгаа хасаа. Хэдэн мянган хүн бэртсэн байгаа тий. Тэр гэхдээ нийтдээ бол одоо яг албан ёсны тоонд бол 135 хүн насварсан. Тэгээд 5000 гаруй хүн одоо бэртэж гэмтсэн. Тэгээ 300 мянган хүн одоо үндсэндээ бол орон байргүй болсон гэж ярьж байгаа. Тэгээ тэр дэлбэрэлт болсон газраасаа бол 250 км-ийн цаана тэр нэг одоо долгион нь бол одоо хөржсэн. Тэр 250 км-ийн цаана 240 км. Одоо 240-50 км-ийн цаана тэгэхээр маш хүчтэй шүү дээ. Маш хүчтэй дэлбэрэлт болсон. Улаанбаатараас 250 км-т ч одоо ямар газар байна? Заварга дархан шүү дээ. Дархан хурд дархан удаа тэгээд салхин мэдрэгдэж байгаа л гэсэн үг юм шүү дээ, тийм ээ. Тийм тийм. Тэгэхээр маш хүчтэй дэлбэрэлт болсон байгаа биз. Тэгээд тэр бичлэг нь яваад өссөн шүү дээ. Эрдөө тэр энд энэ тарагдсан маш мундаг юм болсон. Тэгээд энтэй уйлдаа холбоотойгоор бас нэг сонин үйлдэл нь бол юу юм бэ? Тэр бол энэ дэлбэрэлт болсны дараа мэдээж дэлхийн улс орнууд бол чадлын хайрлах болсон. Египтийн пирамид дээр туугийн гараж тавиал. Франц юм дэмжиж байгаа илэрхийлж өрөөл. Тэгсэн тэгээд Францын одоо ерөнхийлөгч Макрон Бейрутт очсон. Тэгэд очихт нь бол манерийн одоо нэг хэлсэн юм нь бол сайн юм байгаа юм л да. Бид нар туслалгүй явах туслан тэгтээ болцолтой гэж. Ямар болцолгүй гэхээр та нар энэ төр зэсэг дотор одоо бүгшсэн байгаа энэ нэг аюулгүй хэлэх бол энэ нэг балиар нэг тийм мафийн группууд ингээд нэрчихсэн байгаа энэ улс төрөөсөө салхал юм бол нэр төслөө шүү гэж. Тэгээд ард иргэд нь бол одоо Макроныг бол айгүй гой хүлээж авсан. Төр засгийнх нь болох дээр нэг жоохон бас нэг тийм янцтай хүлээж авсан. За ямар ч бас нэг ийм үйл явдал болсон. Тэгээд энэ үйл явдлыг бол ер нь бол ажиглаж байгаа зүгээр юм шиг байна. Энэ цаашдаа бас энэ дэнц зүгээр дууртай байж магадгүй гэж. Дараагийн миний нэг анхаарал татсан зүйл бол юу юм бэ гэхээр бол Эмират улс. Тэр Бейрут бацаа. Тэр одоо яг хаана гэдэг болсон лээ. Бейрут чинь Ливан шүү дээ. Ливан гэдэг хот хүмүүс бий болтой хаа нэг юм мэдэхгүй шүү дээ. За Европын нэг уусан байх заяа. За яг хаа? Европоос урагшаа галт. Өртөнцийн зүг урагшаа. Өмнө зүг рүү газрын дунд тэнгис байгаа шүү дээ. За. Газрын дунд тэнгис байгаа. Тэгээд тэр Израиль гэж улсыг мэдгүй. За мэднэ. За за Израиль гэж тийм Израильтэй чинь хэл залгаа. За яг Йордантай хэл залгаа юм одоо нэг жижигхэн улс юм уу те. Ер нь бол үх түүх нь бол их сонин Израиль улс байгуулагдсанаас хойш чинь одоо нэг Араб Израилийн мөргөлдөөн гараал тэгэл палестинчууд чинь Израилийн эсрэг тэмцлээ. Ихэнх нь бол одоо нэг Ливаны нутаг дээрээс явуулдаг байсан байхгүй юу? Тэгээд одоо би санаж байгаа нь Багдад бол тэр 70-аад оны үед бол ердөө радио телевизээр ганцхан мэдээлэл явуулдаг гэсэн шиг байсан. Тэр Ливанд л нэг дайм болоолоо, тэг дайм болоолоо, тэг байлдаалаа, тэг хин хин тэгээ байлдаад байгаа юм бэ. Тэгэхээр нэ палестины тодорхой хүчнүүд хоорондоо үзэлцэж иргэний дайм аягийн их хүчтэй болдог байсан юм шиг байна. Тэгээд үе үе байжгаад нөгөө Израиль нь очиод бөмбөгдчихдэг.
Тэгээд бид нар нэг өөрсдийнхөө одоо цэрэг мэрэгэч оруулцдаг тийм юмнууд бол маш их болдог байсан л дээ. Тэгээд яадаг вэ гэхээр нөгөө Хамас гэдэг Палестины нэг тийм хөдөлгөөн байдаг байхгүй Израилийн эсрэг. Палестинч улс тийм ээ. Улс одоо албан ёсоор бол улс гэж хэлэхэд хэцүү бас үгүйч гэж хэлэхэд хэцүү нэг тийм юм бол байгаад байгаа юм. Юу би тэр сургуульд одоо би ингээд сургуульд байхад чам манай нэг ангийн охин гэдэг нэг Палестин охин байсан. Тэгээд Палестины улс гэж бас хэлж болно л дээ. Гэтэ би даасан тусгаар улсаа байгуулах гал оролдол. Харин тэгээд уул нь бол анх дэлхийн 2 дугаар дааны нэгдсэн үндэсний байгуулгын шийдвэр гаргаад одоо яг тэр одоо энэ Израиль байгаа газар энэ Палестин Израиль гэсэн хоёр улсыг байгуулна гэдэг шийдвэр гарсан байхгүй юу? Тэгээд тухайн үед нөгөө арабууд нь дургуй юу яаж байгаа энэ Израиль улс байхгүй гэдэг ингээд тэгээд ердөө байгуулахгүй явсаар байна. Израиль нь бол улсаа байгуулад одоо ингээд нэг төрт улс болоод явчихсан. Палестин нь бол одоо бүрэн хэмжээний харин юм болж бодож чадаагүй гэхтээ. Тэгэхдээ өөр юм гэсэн бас нэг тодорхой хэмжээний нутаг дэвсгэртэй өөр юм гэсэн засгийн газартай. Тэгээд эдийн засгтай. Тий, эдийн засгтай. Ер нь сонин зүгээр тэр хавийн түүхийг үзэх юм бол ихэ сонин юм бол. Тэгээд тэр манай тэр анги охоо одоо ингээд Эмиратын тэр одоо онгоцоор явна штэ. Тэнгүүд паспорт нь өчнгөө. Тэгээ улс биш. Улс биш гэж үздэг. Яг тэр Европ, Европын тэг UN-д одоо юу тийм нэг нөлөөтэй улсын онгоцоор явахгүй л паспорт нь өчнгөө. Тэгээ гацчихдаг. Нэг тийм сонирхол юм байлээ. Тэр одоо яаж гэдэг. Яг тэр чиг олон жилийн түүхэлд Араб Израилийн зөрчилж байгаа. За тэгэл бүр дэш нь ингээд яваад ирэх юм бол 2000 одоо 20 жилийн тишээг түүхтэй нөгөө христийн шашин машинтай холбоотой. Тэгэл идуизм гэдэр гээд их олон юмтай холбоотой. За яг байна. Тэр их одоо тэр юм байна. Дараач Израиль яваасан. Израиль дэс Арабын Эмират. Анза. Эмиратад нэг саний болсон. Тэр хүмүүс энийг анзаарсан уу юу? Анх удаа Арабын ертөнцид атомын цахилгаан станц. Аа. Баригдаж ашиглалтанд орж байгаа. Ашиглалтанд орсон тий. Тэр тэгтээ. Тэр бол энэ дэр сонин юу байв вэ гэхээр бол араб чин тэр чигээр нефт шттэ. Тий. Нефтээр л одоо тэгэл цахилгаан эрчим хүчээ хангал ингээл явдаг байтал чин. Тийм баян улс орон өнөөдөр нефтхийн хэрэглэнээс одоо татгалцаж атомын цахилгаан станц руу орж байгаа байхгүй. Тэгээ энэ Арабын Эмиратын тооцож байгаагаар бол ер нь нийт эрчим хүчнийхээ нэг 1/4 нь буюу 25% нь бол энэ атомын цахилгаан станцаар хангана гэсэн ийм одоо нэг зорилт тавиад байгаа юм байна лээ. Тэгээд энэ маань бол ер нь цаашдаа бол бас их тийм сонин үр дагавартайч байж магадгүй л байгаа юм л та тий. Зөв зөв. Айгуман тэгээд Эмират ч одоо яг хоёр дахь хамгийн баян гэдэг. Нэг дахь хамгийн баян Сауди Араб гэж явж байгаа. Сауди Араб. Тэгээд ер нь баянууд баян нууд ер нь бүгдээр л баян л та. Тийм ээ. Чи харьцсан бол баян л гэсэн үг. Тий. За бас нэг сони юм бол юу вэ гэхдээ энэ энэтхэгийн ерөнхийсэд Нарендра Моди гэж нэг нөхөр байд юм. Тэгээд тэр хүн баян нэг хин мөн биш тэ нэг одоо бэлэн мөнгийг гаргаж хаяад онлайн кредит тим мөнгө оруулж ирээд байгаа. Оруулж ирэх гэж оролдоод явсан нэг нөхөр тийм. Тэр чи одоо гол шалтгаан нь болохоор бэлэн мөнгөөр бол дандаа авилал хахвал муу юм яваад байна. Онлайн кредит одоо тэгээд онлайнаар л мөнгө явж авах юм бол авилал зогсох юм байна гэсэн нэг хүн очиж хэлээд тэгсэн чи тэрийг одоо ингэ сонсоод за тэгээд яах гэсэн. Тэгээд тэр нь нэг бүрэн гүйцэд хэрэгжилчихсэн юм байхгүй. Тэгэхдээ ерөнхийдөө санаа нь бол их хайтайхан. Тэгээд ер нь их тийм харьцангуй бас дэвшилт үзэлтэй хүн л дээ. Тэгэд нэг сони юм нь бол юу юм бэ гэхээр тэр нэгтгийн тэр нэг хотод одоо Айодха авлиу юу юм нэг тийм хотт нь болох тэр нэг тийм урд нь нэг сүм байсан байна. За, буддын. Скул хинди. Тэ нэг ислам маягийн сүм байсан байхгүй. Тэр сүм дээр энтгийн нэг хинду шашинтай холбоотой нэг тийм сүм байгуулж одоо ажилуулж эхлэх гээд байгаа юм. Тэгээ энэ бол дахиад нэг 90-ад оны ихэнрүүл байсан зүйл л дээ. Тэр нь одоо нэг хинду шашин тэгээ лолын шашинтнууд хоорондоо бас нэг тэр маргалддаг нэг тийм юм байж гад. Тэгээ тэр үед тухайн үедээ бас шүүгчл байсан их олон хүн насурлаа энэ үеийнээс болж энэ тэр гэсэн. Тэгээ тэрүүн дээр нь болох тэр одоо энэ модигийнхэн болох тэр одоо энэ хинду маягийн сүм байгуулах тухай шийдвэр гарч байгаа. Бид энийг яагаад сонирхсан бэ гэхээр саяхан тэр Туркийн Стамбул хотноо тэр нэг одоо ЮНЕСКО-гийн жагсаалтанд орчихсон дэлхийн нэг өв уламжлал өв санд орчихсон нэг тийм хийд одоо сүм байхгүй одоо тэгээ христийн шашинныхаа хорлог Софийн сүм гэдэг тухайд нэг юм дэгэлтэрте би хүртэл тэнчээ очиж Түркт нэгтэн нийл ислам гэдэг.
Ер нь бол услам. Тэгтээ тэнд дотор ч бас янз янз зэн шилжсэн байгаа. Том ус. Тий, том ус. Тэгээд тэр сүмийг тэр чин музей маягийн юм байсан. Хүн амтан зочилж ордог байсан юм ийм болох тэр нөгөө лалын шашны сүм. Тэгээд лалынхан тэнцээ нөгөө баянга нөгөө мөрөглөө хөлдтгээ шийтчихсэн байгаа аахгүй. Тэгээд тэрийг болох тэр бол одоо нийт ард иргэд нь болох тэр нийт ард иргэд нь жоохтой ард иргэдийнх нь нэг хэсэг нь бол их гайгүй сайхан хүлээж аваад баярлалаа. Да нэг хэсэг нь бол айгүй дургуу байгаа. Тэгээд дэлхийд яарач гисэн бас ер нь бол нэг жоохон тийм төгшөөртэй байдал гаргасан. Тэгэхээр ганцхан тэр түрэгтч тийм юм болсон юм биш. Энтгэгдч гисэн нэг юм юм болж байна. Ер нь цааштай бол нэг иймэрхүү нэг шашин нөгөө шашныхаа одоо сүм хийдэг булааж авсан ч үгүй юм дээр гисэн ч юм уу тиймэрхүү явдлууд бол гараад байж магадгүй юм шиг байгаа. Юунд бас болсон? Украинд бас нэлээд хэдэн жилийн өмнө иймэрхүү юмнууд болсон. Тэгээд одоо ч гэсэн дуусаагүй байгаа. Тийм. Тэгэхээр нэг иймэрхүү юмнууд бол гараад аж магадгүй байх. Монголд ийм үзэгдэж байна. За манайд бол байхгүй байх. Манайханд бол гайгүй үст тий. Арай. Тий. Гайхгүй гайгүй тий. За нэг ийм сони юм одоо. За. За дараа нь анхаарлаа одоо товчхонд очих хурдан явахгүй бол хоёул энэ ч одоо төөдж өгөх байлгүй тий. Сонирхолтой юм гэдэг юм бол Хонконгийн нэг сонгууль болох хэрэгтэй байсан. Орон нутгийн сонгууль болох хэрэгтэй байсан. Тэр нь 9 сард болох хэрэгтэй байсан энэ төр. Корона гэдэг. Тий. Корона гэдэг хойшлуулчихжээ. Хойшлуулчих чинь. Тэгээ ер нь бол сүүлийн үед Гонконгт болоод байгаа тэр орон нутгийн чанартай сонгуулиудад бол тэр нэг ардчлалын төлөө хүчнийхэн бол хилүү их сайн яваад байгаа байхгүй юу? Овоогайг судлаа. Гонконгт одоо тэгээд province гэж явна шүү дээ. Эсвэл хот. Хот гэж байна. Хоттын нэг province л. За тэгээд тэр province чинь тусдаа засаг даргаал засаг даргын сонгууль юм байна шүү дээ. Орон нутгийн сонгууль байхгүй юу? Тэгтээ тэр орон нутгийн сонгууль юм болоод гэж хэлсэн шүү дээ. Тэнд дотор нь болох тэр ингээд тэр сонгуулийн хойшлуулаад тэгээд одоо энэ коронавирус гэдгээр дайлимдуулаад хойшлуулаад тэгээд өчж байгаа. А хэрвээ яг 9 сард явуулчих юм бол айгүй бол одоо нэг сая Гонконгийн босгочтой тухайн асуудлаар, аюулгүй байдлын тухайн асуудлаар хятад нэг шийдвэр хэдвэр гаргаад тэгээд дотроо ард иргэд нь их дургуй хүлээж авсан учраас бол ардчлалын талынхаа ялчих магадaltaй гэж үзээд хойшлуулж байгаа. Аа бас тийм байх ойлгож болох юм тийм. Яг одоо ч нэг бослого болоод тэгэл бослогын дэмцэн арчлыг дэмцэн нэг хүн гарч ирэл тэрхэд бол шин 3 сая ингээд аюул гараад байна. Ер нь бол өмнөх сонгуулиуд дээр бол тэгсэн л дээ. Тийм учраас энэ сонгуулийг ингээд хойшлуулчихж байгаа шиг байна. За бас нэг туулын сонирхолтой мэдээ бол юу юм бэ гэхээр бол энэ GPS-ийг чи мэдэн те Global Positioning System гэдэг нөгөө нэг одоо хаана явж байгааг яа тодорхой. Тэр бол одоо үндсэндээ Америк их байхгүй юу? За технологи нь Америк их гэсэн үг. Ер нь Америк тийм технологи тэгээд бүх юм нь Америк. Тэгээд Америк бол тэрийг ингээд ерөнхийдөө дэлхий дээр. За Оросд бол GLONASS гэдэг нэг дэмж систем байт энэ. Тэрийг бас ингээд ерөндөө болоод ингээд байршуулад ингээд дуусчихсан дэлхий дээр бол Оросд бол тэр GLONASS ашиглаад ингээд навигейт тэгээд явж явчих юм. Хятад байгаагүй юм тийм юм. Яг эхэлсэн тэгтээ гүйцэтгэсэн. Америкийн одоо нэг сансрын үйлдэл ашиглал GPS-ээр ашиглажсэн баг. Тийм. Тэгтээ одоо бол хятад өөрийн тэм системтэй болчихж байгаа байхгүй. BDAO гэдэг баха. За. BEIDOU. BDAO гэдэг тэм систем. Бүрэн бий болоод одоо бол хятадууд бол Америкийн GPS-ийг ашиглах ямар ч шаардлага байхгүй. Өөрийнхөө системийг ашиглаад явчихна. Оросоос одоо өөр бас гойгоод байх шаардлага байхгүй. Өөрөө ашиглаад явчих. Тийм тэгэл улсын одоо security шүү дээ. Security тэгээд ер нь том бодлогын хүрээнд дотор бол энэ маш их чухал. Тэгээд сансар судлалыг ашиглах, маш ихлах энэ төр гэдэгт бол маш их чухал. Сансарчад хятадууд л ялж байгаа юм шүү. Тийм ойлгох. Яг ч хятадууд. Аюу нэг технологийн аюу хулгайлж илээ. Мэдээж. За яг сайн тэр нөгөө нэг SpaceX гэдэг шүү дээ. Тэр чин нөгөө Mars руу нисэх хонгоцоо сая нисгээд гэхдээ бүр нисээгүй л чинь нэг тушаалтаар ингэж хөөргөж үзээд тэгээ буцаж тэгшин бууж чадчихна гэдэг дэлхийд үзэж байгаа байхгүй. Тэгээ тэр нь амжилттай болсон. Тэгээ дэлхийд аяра баярлж байна. За хэрвээ бид нар одоо ингэж дизайны гаргачлаа нэг онгоц нисгээд ямар ч Марс дээр дэлхийгээс хөөрөөд Марс дээр бол буух юм байна гэдгийг ойлгоод тэгээ тэрэн дээр бол айгүй баярлаа гэсэн хүн бүр. Тэгээ бууч буцаад эргээ тэр нөгөө нэг сансарт юу гаргадаг байхгүй юу? Тэр нөгөө хөлгүүд чинь гаргадаг тэр систем байт. Тэгээ тэр систем нь бас ингэж өлгөө гаргачихад өөрөө ингээд одоо юу гэдэг нь задраад одоо нэг шатаад ингээд олголчтой. Орсын технологи бол тийм байхгүй. А энэ Америкийн технологи нь бол сансарт хогоо үлдээх юм гаргачихад өөрөө буцаад ирдэг. Юм гаргаж идэг. Олон удаа ашиглаж болдог тийм систем л. А тийм тийч нэг одоо чи ингээд дэлхийгээс гарахтаа тийч нэг пууч юм байгаа шүү дээ. Пууч нь хөөрөөд эд ман агаар мандалаас гарлаа пууч нь салаад тэгээ буцаж яг тэгш одоо ингээд сансарт ч хог үлдээхгүй яг ингээд бус тэгээд ирчих байгаа. Яагаад тэгж байгаа гэхэлэр сансарт хог үлдээд тэгэд
хог дэлхийг бүр одоо ингээд дэлхийг хараа штэ. Бүр нийл хог. Зүгээр ингээд нийл төмөр мөр ингээд хог үлдсэн. Тэгээ одоо асуудал нь юу вэ гэхээр одоо дэлхийгээс гарах гэхлээр одоо юу гээ? Зайгүй. Нийл хог. Тэгэхээр одоо тэгээ ямар ч дэлхийгээс гарах боломжтой. Тэрийг одоо ингээд шийдэх гээд манай тэр одоо Илон Маск манай ч одоо тэр л шийдэх гээд яваад байгаа юм шиг байна лээ. Ямар ч юм тэгээд нэг Марс руу бас явах тушаалтан цаавал болоод амжилттай болсон шүү гэдэг бас хүмүүс хэлэхтэй. За бас нэг сонин үйл явдал гэдэг юм бол Америкт ч энэ жил ерөнхийлөгчийн сонгуульд 11 сард болно тийм ээ. Тэр сонгуульд төрч нэг нэр дэвшигчнэр аль бийсээр баталдаг нэг тийм баярын хурал мэйг юм болдог байхгүй юу. Тэгээд тэр convention гэдэг нь Democratic convention, Republican convention гэдэг одоо нэг их хурал мэйг. Тэгээд тэрийг бол энэ жил одоо Democratic нам нь ардчилсан нам нь энийг бол одоо шууд онлайн явуулна гэдэг виртуал нэ явуулна гэж хэлээд байгаа юм байна лээ. Тэгээд яг хөө бас сонь юм. Чи аюултай байц. Тэд нар чи өнгөрсөн жил хожигдчихвал уурлал Орсыг хаагдсан гэж хэлдэг юм. Тэр чин сонгуул. Аа за. Тэр чин сонгуул байхгүй яа. Энэ бол нөгөө нэг их хурлын гишүүд конгресс гэж үүрээд тий. Конгресс биш ээ чи. Конгресс гэдэг чинь хууль тогтоох байгууллага тэр чин шал онд. Энэ бол зүгээр хоёр нам байна шүү дээ. Нам өөрийнхөө их хурлыг хийж байгаа байхгүй юу? Нэр дэвшигчээ тодруулах. Тэр нэр дэвшигч нь бол үндсэндээ бол тодорчгоод гараад байна. Тэр их хурл дээр яадаг вэ гэхээр нэг тийм гоё одоо нэг тийм одоо ёслолын ажиллагаа байхгүй юу? Дуулж, хуурдж, гоё гоё үг мүг хэлж, бла бла алга ташиж, өөрөө хашгирч. А тэр ёслолоо л онлайнаар хийгээд байгаа юм шүү дээ. Тэр ёслол виртуал хийнэ гэж юм лээ. Тэгээ сайн манайх нэг наад манай хагас виртуал маягийн хийсэн. Тэгэхдээ нэг тийм амар ачаал бүгдлэг юм шүү дээ. Зүгээр. Тэгэхдээ шин юм байхгүй юу? Аа за. Тий. Шин юм. Урд нь бол чинь ингээд 3-4 хоног үргэлжилдэг. Тэгээл ингээд янз янз. Тэгээ нэг залуу улс төрчд чинь тэр нэг тийм намын тэр их хурал дээр гарч ирэл одоо хамгийн гол үг хэлэх нь бол одоо хамгийн сүүлчийн өдөр одоо яг хурал хаагдхад нөгөө одоо за одоо энэ ардчсан намаас бол Джон Байден шүү дээ. Үндсэндээ бол Джо Байден. Джо Байден тийм Джо Байден нэр дэвшиж байгаа. Тэгээд энэ бол хамгийн сүүлд нь үг хэлдэг байхгүй юу? За. А тэгэл тэрний өмнө ингээл залуучууд нь янз янз хүмүүс үг хэлээд байдэн. Тэгтээ бол одоо яг эхний өдөр үг хэлж байгаа хүмүүс бол айгүй тийм junior дөнгөж нэг улс төр төлөмөл тавьж байгаа хүмүүс. Тэгээд бид нар чинь 3 өдрийн дотор ингээд нэг өөрсдөө харуулах олон төмөнд танигдах тэр болцоо ингээд байж байгаа. Тэгэл одоо хамгийн сүүлч өдөр болох тэр нөгөө яг одоо хүнд жингүүд энэ. Одоо нөгөө хамгийн лугар нэгцрүүд нь гарч иж үг хэлдэг байхгүй яг нэг дэлхийд яраа сонсдог. Америкт яраа үгэн сонсдог тэр хүмүүс нь гарч иж үг хэлдэг. Тэгээд тэр нэг тийм шоу маягийн юм байдیں۔ Тэгээд тэр шоуга бол виртуал нэ явуулна гэсэн ярьж байгаа юм байна. За тийм юм. За нэг иймэрхүү юмнуудыг л би одоо энэ улс төрийн хүрээнд дотор бол сонирхож байна. Тэгээд мэдээч хэрэг нэг ковид мовид энтер гэдэг нэг зөндөө асуудлууд бол байж л байгаа. За эдийн засгийн хүрээнд дотор бол одоо анхааралтж байгаа ганц л асуудал байх шиг байна дөө. TikTok. TikTok. За тэгэхээр тэр TikTok байна гэж яхам тайлбарлаад өгчих юм. TikTok бол одоо хүмүүр одоо мэдж байгаах монголч их сайгуу одоо болж байгаа. Дуу явлаа. Тэгээд ард талд нь нэг хүн бүжиглж байна. Тэгээд одоо тэр нь айгүй юу болж байгаа. Одоо ингээд хөгжил хөгжөө яваад тэгээд одоо нэг TikTok-оос бүр сайтнууд төрж байна. Америкт бүр ингэж сайтан болсон ингэж бүр ингэж тэр бүжгийг хийгээд дуу ардталтан дуу яваад урдталтан бүжлээд сайтан болсон байгаа даахгүй юу? Доолгын сайтан. Манай нөгөө нэг жоро гэлднэ. Тий. Тий. Нэг тийм хүн юм хийгээд хүм сайтан болоод байгаа. За. За тэгээд тэр компани нь гол нь хятадын компани, Америкт яхаа баазтай. Тэгээд яг хүмүүс мэдгүй байсан ихэвчлэн пассворд хулгаалдаг юм. Тэм бүр баригдцэн. Тэгээд Америк уурлаад та нар пассворд хулгаалаад хятадын аппликейшн ингээ манай хүн бүр татаад байна. Танахыг манайх нэг бол манад зар, нэг бол одоо ингээд манай усаас гараа гэд. Энтэг бол аль хэдийн гарцсан. Энтэгт бол одоо тэр TikTok ажиллахгүй байна. За. Тэгээ худалдаж авах нөхцөл нь болохоор Microsoft танахыг гар гэдэг ихлээр бол Microsoft авъя гэсэн юм шиг байна тий. Тий. Тэгээ эдэн төргөөр авъя гэлээ тэ. 30 30 тэрбум Америк доллар. Америк доллар. Монголын эдийн засаг бол 15. Тий. 15 тэрбум Америк доллар. Тэр нь одоо хоёрт өржвөл. Тэр нэг залуучуудын нэг сонирхдаг програм бол 30 тэрбум. Тэр л зөте гайхалтай. Тийм. Тэгэхээр энэ бол нөгөө нэг Америктийн хооронд явагдаж байгаа айгуу том худалдааны. Ер нь бол одоо зүгээр энэ сонсож байгаа хүмүүст хэлэхэд бол зөвхөн худалдааны дай биш. Сүүлийн үед бол ер нь гибридний дай гэж юм явагдаад байгаа. Тэгээ энэ дотор худалдааны мэдээллийн, валютын, тийм ээ. Одоо технологийн, патентын ингээд ярд янз янзын дайнд явж чи одоо тэр хувийн нэг цанхүүгийн захирлыг Канадад бариад тавьчихсан. Тэр цологлоогүй юу? Цологлоогүй тийм ч одоо болтол тийм ч нэг.
асуудал шийдэгдэхгүй байгаад байгаа байхгүй. Тэгэл одоо хүнсний дийч гэдэг юм уу гэдэг ингээд ердөө одоо нэг данг гэхэлэр чи бид нар нэг бууз зэвсэг барайл бие биенрөө байлддаг ойлгоод байлаа шүү дээ. А гэтэл үний хэрэг дээр одоо нэг гибридний данг гэдэг юм гарч ирч хаад одоо нэг маш олон юмнууд ингээд төрөлцсөн яч хаад тэгээ энүүгээр бол одоо үндсэндээ бол үзэлцчил байна л дээ. Үндсэндээ бол одоо тэр дайн өрнж ийн гэж хэлж болох юм. Тэгэхээр Хятад Америк хоёрын хоорондын одоо явагдаж байгаа энэ том дайны одоо энэ нэг хэлбэр нь нэг үргэлжлэнэ гэж ингэж ойлгож болно. Энд ямар ч үсэн их сонирхолтой нэг тийм цаашаа сөрхий өрнөлттэй юмнууд бол байж магадгүй гэж. А нөгөө талаас энэ бол өөрөө ч нэг улс төрийн одоо бас нэг үйл ажиллагааны хэрэгсэл болчиход байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол Америкийн нэгэн улсад ерөнхийлөгчийн сонгууль болох гэж байгаа. Тэгээд тэр сонгуулийнхаа өмнө надад бол нэг үндэсний эрх ашгаал их мундаг хамгаалалт хятадын эмэгэл гаргасан нэг таваар шууд бас байх хэрэгтэй. Манайх ч одоо нэг бас нэг хятад гэл дарчдаг шүү дээ. Сонгууль болох дээр хэлээд тэгэхээр өрөнтэй адилхан арийн ондоо цар хүрээнд дотор явж байгаа. Үндэсний аюулгүй байдал хятад гаргыг хайлт гэхэд их хурамч мэх хурамч энэ төр гэл гой гой нэр том юм. За энэ нэг бизнес өрөө дотор нэг ямар ч сан 30 миллиард тэр бүр юм. Дараагийн нэг том сонин мэдээ надад анхаарал татсан мэдээ бол юм гэдэг. BP гэж компаниг мэдхүүгүй юу чи? British Petroleum гэдэг дэлхийн их тех алдартай их дээр үеийн энэ бол нөгөө нэг нефт л баггүй нефт газ. Нефт газ улдварлал тэгэл тэрүүгээ ингээр үйлдвэрлэл явуулдаг одоо юм. Дэлхийн одоо зах зээлийг ноёрхсон ерөнцөөхөн хэдэн компани л нэг байхгүй юм. Тэгээ эднийх нэг ийм шийдвэр гаргасан байгаа юм. Ерөнхийдөө бол 2030 он гэхэд бол газрын тосны олзурлалт энэ газ байгалийн хий олзурлж байгаагаа бол 40% бууруулад тэгээд тэнчэнээс хэмнэгдэж байгаа мөнгөө сэргээгдэх эрчим хүч рүү чиглүүлнэ гэж өөрөөр хэлэх юм бол нар салхи одоо нэг биомын өнтөр гэсэн тэр чиглэлийн судалгаа элдв юмзыг чиглүүлээ. Тэгээд нөгөө нэг zero carbon диоксид эмишн гэсэн тэр зорилго руу гоё явна гэсэн нэг ийм шийдвэр гаргаад байгаа тийм. Энэ яг л зөвөр одоо нэг ногоон эдийн засаг мэдээний засаг байгаль орчин хамгаалах зэрэгэл бүгдээр л ярьж байгаа шүү дээ. Гэхдээ BP гэдэг энэ нэг дэлхийг одоо барьдаг энэ том компани өөрийнхөө бодлогыг ингээд маш тодорхой болгоод яг үйл ажиллагаагаараа хэрэгжүүлээд эхэлж байгаа нь бол их сонирм байгаа байхгүй. Ингээд нэгэнт BP ингэж явж байгаа бол цаашаагаа бол одоо ингээд нэг технологийн юмнууд шийдлүүд нь за эдийн засгийн бодлого, улс төрийн бодлого бүх юмнууд нь бол энэ рүүгээ ерөнхийдөө бол явж байна гэдэг нь маш ойлгомжтой болж байна. Тийм учраас бол манайх ч гэсэн ялгаа байхгүй одоо нэг зэргээгт хэрчм хүчний чиглэл дээр бол онцгой анхаарч одооноос хөрөнгө оруулалтмар уралтаа бол илүү их өгөх шаардлага байна гэж байгаа. Яг манайх зүгээр нүүрс нүүрслэгэд байгаа. Гэхдээ энэ нүүрсээ бас бүрэн ашиглаж бас ажиллаж байгаа ч үгүй ч гэдэг хэрэг. Нэг тийм асуудал. А тэгээд нөгөө нэг талд нь юу байна вэ гэхээр ерөнхийдөө энэ нөгөө нефт бүтээгдэхүүн олзруулж байгаа энэ том том компаниуд бол санхүүгийн хувьд бол ер нь нэлийн алдагдaltaй байгаа даа. Одоо энэ жил үү? Тий, энэ жил. Одоо жишээ нь энэ саяны BP гэдэг компани бол энэ 2 дугаар улиралд бол 6.7 тэрбум Америк долларын алдагдaltaй байсан. Өөрөөр хэлэх юм бол Монгол ашиг олоогүй алдагдaltaй байсан юм шиг тий. Монголын эдийн засгийн талтай ажиллах шахуул мөнгө алдаж ийн гэсэн. За Chevron гэдэг Америкийн одоо айгуу том юу байдаг. Тэр бол нэг 8.3-ыг алдсан гэж байгаа. Exxon Mobil гэдэг бас нэг компани байдаг. Тэр бол 1.1 биллионыг алдсан. Shell гэж одоо бас бензин яа тий. Тэр дандаа нэг бензин газар тий. Хаа явсан газар Shell байдаг тий. Тэр бол одоо ер нь бол 16.8 тэрбум Америк долларын одоо өр алдагдлаа бол одоо ингэж одоо арчсан юм. Монголоос насаасан. Тэгээ Монголын эдийн засаг жилийн одоо 4-ний нэгт нь. Квартер гэдэг чинь 4-ний нэг. Биш биш. 16.8 гэдэг чинь бол Монголын эдийн засгаас давчж байгаа байхгүй юу? Биш биш. Юу жилийн? Тэгээ нэг жилийн. А тий нэг үлрэлт тийм байхгүй юу? Нэг үлрэлт алдчихсан шүү дээ. Ийм их хэмжээний мөнгө болсон. Тэгээ тэрийг явал ингэж явчих чинь гэсэн. Тэгэхээр нэг иймэрхүү нэг тим тренд яваад байна шүү. Энийг та нар бас нэг анзарч яхад бол зүгээр байх шүү. Одоо цэргийг тагч юм уу гэхдээ аягүй их мөнгө олж ирэх л гэсэн юм байна шүү. Тий, ер нь бол тийшээгээ л явна гэсэн. За, тэгээд сая бас нэг сонир юм болох төр бол энэ 2 дугаар удирдлын санхүү ер нь макро эдийн засгийн гол гол үзүүлэлтүүдийг бол дэлхийд дээр зарлаж эхэлсэн. Тэгэхээр 2 дугаар удирдал гэдэг маань бол 6 сарын 30-наар буусур болж байгаа зүйл байхгүй юу? А 7 сарын 1-ээс 3 дугаар удирдал эхэлж байгаа тий. Тэгээд 9 сарын 30-нд дуусна. Тэгэхээр энэ 2 дугаар үйлрэлд ер нь ямар хуянцтай байсан бэ гэхдээ тэгэхээр
евро зон одоо Европ тэр чигээрээ гэсэн үг шүү дээ. Европын одоо холбоо бүрдүүлдэг. Тэр зон бол эдийн засаг нь 12.1 хувиар одоо агшсан багссан гэсэн үг. Испани эдийн засаг гэхдээ 18.5 хувиар, Франц гэхэд бол 13.8 хувиар, Итали гэхэд бол 12.4 хувиар ингээд буурсан байх жишээтэй. За Америк эдийн засаг бол ерөнхийдөө нэг 9.5 хувиар хоёр дахь улиралд бол буурсан гэж байгаа. А гэхдээ нийлбэр дүнгээрээ бол сая тэр нэг 30 хэд гэсэн тоо гарч иржээсэн. Тэгээд энэ бол юу харуулдаг юм хэвээр ерөнхийдөө нөгөө дэлхийн эдийн засаг тэнд дотор бас шийдвэрлэх үүр гүйцэтгэдэг Америк, Европын холбоо гэх мэт улс орнуудын эдийн засаг бол ер нь бол 2 дугаар улиралд бол маш муу үзүүлэлттэй гарлаа гэж одоо харагдчих байгаа маа. За өөр одоо бизнесийн салбарт сонирхол татахаар юмнууд юу байсан бэ гэхээр бол за яг одоо Ford-ийн нэг гүйцэтгэх захирал нь бол ажиллаа өгсөн. Муу ажилласан гэдэг. Ер нь бол жоохон муу ажилласан тэгээд хөшөрлөө. Ер нь бол жоохон муу ажилласан. Нөгөө нэг ашгийн зорилго гэж үүдэг байхгүй чи дээ. Ихэнх нь хувьцаат компаниуд, хувьцаа эзэмшигч нарт нь бол нэг тодорхой хэмжээний ашиг өгж явах хэрэгтэй. Тэгээд тэр зорилготой бол ерөнхийдөө бол бүрэн гүйцэд хангаж чадаагүй байгаа гэж. Тэгээд ер нь бол зөвхөн Ford ч биш, энэ General Motors гэдэг нэг Fiat Chrysler хоёр ч нэгдээд Fiat Chrysler болчихсон шүү дээ, тийм. Тэгээ тэд нар бол ерөнхийдөө жоохон муу хатдаг. За. Тэгээ энэ эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарал нэг автомашины борлуулалт бол нэлийн муу байгаа. За бас дээрэс нь онгоц одоо нэг нисэх салбар агарын тээврийн салбарын хам бол бас нэлийн хүндхэн байгаа шүү дээ. EasyJet гэхдээ. Тэгээ тэд нар ч одоо нэг Трампын нэг Америкийн засгийн газрын нэг тусламжтай пакэжуудаараа одоо яг амьдраад байгаа юм шүү. Яг өмнө нь бол их хүчтэй пакэж авсан. Зөвхөн сүүлийн үед бол нэг тийм нэг мундаг биш. Одоо энэ сүүлийн үед өгөөд байгаа пакэж нь болох төр голдуу иргэд рүүгээ хандсан. Пакэжууд яг тодорхой хүмүүс рүү хандсан. Компаниуд яг оролцож байгаа, авж байгаа зарим нэг нь бол яг тэгтээ бол ер нь зүгээр нэг эрэлт байхгүй болчихгүй. Хүнч мөнгөгүй болчих дараа тэгэл юу ч ахгүй болчихтой. Хүнч та $1,000 өгөөд байгаа шүү дээ. 2 удаа өгсөн Америкч. За. Тийм Америкт ч намайг Америкт авах хугацаанд бол 2 удаа $20,000 ингээ 2 удаа өгч байгаа. За. Тэгэхээр одоо хүн $20,000 таалцсан мэн гэсэн үг шүү дээ. За. Тэр чинь амхандал нөгөө нэг компаниудаа дампууруулахгүй. Иргэдтэй мөнгө өгөөд иргэдэн компаниасаа ингээд худал юмаа худалдаж аваарэ ингээд бидний компанид дампууруулаарай гэдэг байгаа шүү дээ. Тийм Монголд хийж байгаа юм бас харагдахгүй байгаа. Гэхдээ яг манад бол нөгөө хүүхдийн мөнгө шиг 20,000 байсны чинь нэг 100,000 болсон. За тийм хүүхдийн мөнгөөс бас татвар авч байгаа шүү дээ. За яг тэр харьцангуй тэр. Гэхдээ яг зүгээр бас нэг юм хийхгүй байх гэдгийг чинь би эсэргүй зүгээр бас нэг бодлогоо нь ч гэсэн бас нэг юм хийгээд ор. А зүгээр хийж байгаа юм нь хангалттай байгуу юу? Яг одоо нөтэй олсон уугүй юу гэвэл одоо зөндөө юм ярьж байна. Тэрнээс бол огт орхичихсан гэж ярих юм бол буруу гэж л юм. За монголч яах. За тэгээд дараа нь бас нэг энэ бизнесийн салбарт нэг сонирм мэдээ гэдэг. Одоо яг надад л сонирн шүү дээ. Та нар сонирн байд юм уугүй юм уу? Энэ нөгөө нэг шинэ кинонд гардаг шүү дээ. Тэгээд тэр чинь нөгөө нэг дэлхийд даяар нэг айгу кино театр метр уу гаргаад бокс офисын ихний 7 хоног гэж. Тэр нэг бүх юм болдог шүү дээ. Тэр нь бол хардаг шүү дээ. Тэр нь бол ердөө бүтэл айгу муутай болчиход байгаа юм байна. Ялангуяа Америкч юм бол овоо гайгу болчиход байгаа гэж бодожсэн чинь. Одоо ер нь хараад байхад бол энэ ковидос хамаарал ер нь нийлээ уудах юм байна. Нэг одоо Джеймс Бонд гэдэг киноч та хойшилчлаа. Хойшилчлаа. Star Trek, Star Wars ч одоо хойшилсан. Айгүй том том кинод бол хойшлаа даа, тийм. Харин тийм. Тэгээд одоо төрүүлээ Disney яа гэж хийдсэн бэ? Юу гэж хийдсэн бэ? Тэр бол ер нь зарим нэг нь бол эхлээд шууд онлайн стриминг хийгээд. Тэгээд хамгийн анхны кино доктор Мулан гэж юм. Онлайн стриминг гэхлээр шүү дээ кино чадварт гарахгүй. Netflix, одоо HBO юу вэ, тийм. Hulu мүлүгээр тэг ингээд цацнаа л гэсэн үг шүү дээ, тий. Гэхдээ эднийх чинь Disney чинь Disney Plus гэдэг нэг тийм. А өөр тийм дээ. Өөр системтэй. Тэгээд тэрийг 9 сард одоо тэр Disney Plus дээрээ дамжуулаад ер нь бол гаргая гэж байгаа юм байлээ. Гэхдээ Disney бас алдагдaltaл яваад байгаа шүү дээ. Тий. Алдагдaltaл. Киногоо гаргаж чадахгүй хүн. Киноо гаргахгүй. Нөгөө нэг Disney Park руу хүн очих. Тий. Бас нэр тийм юм байна тий гэдсэн чинь. Тий. За ингээд улс төрийн салбарт бол нэг иймэрхүү явдлууд бизнесийн салбарт бол зүгээр иймэрхүү юм дуудлал энэ 7 хоногт миний анхаарлыг татлаа гэж байгаа. Тэгээд мэдээж зөндөө сонирхолтой юмнууд байсан байлгүй дээ. Энд чинь 30 минут ярьчихлаа. Одоо болж идэхүү. За тийм. Юу нь бол 30-аас хэтрэхгүй байх болох бах тий. Хүн бол одоо зүгээр ингээл 7 өдрийн нэгтгэд энэ ангийг тавья. Тэгээд хүн нэгтгэд ажил руугаа явахдаа ч юм ажил дотор ороод нэг
За энэ өнгөрсөн цаг нэг яач вэ гэдэгт нь л да нэг бидний сонсоорой л гэж таа. Өөрөө л ээ. Гэхдээ яг бидний ярьж байгаа бол 100% үнэн. За яг хаа мэдээл уншчихлаа гал та. Тэр үнэн л аа. Гэхдээ яг бас жоохон хүмүүс бодол модол орсон болохоор бас яг шууд битгий тасгаж аваарэ гэж. За. Хэлъя. Тийм. За баярлалаа. За. За тэгээ энэ ингийн өнөөдөр л ээ дөө. За баярлалаа. Баяр таа. Баяр таа.